За сайн байцгаана уу. Өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхөө бичлэгээр би Kylie-гийн энэ Holiday Kit-ийг та нарт try хийж үзэж чинь бас анх удаа хэрглэж үзээд ямар хөө сэтгэл санаатай байгаагаа бас хуваалцъя гэж үзье. За тэгээ би энэ бичлэгийг одоо 2 дахь хийж байна. Энэс өмнө хэдхэн минутын өмнө би яг энэ хэсгийг ингээ ярих хэсгээ бүгдийг бичсэн байсан чинь миний микрофон ажиллаагүй байсан байна. Тэгээд би саяхан шинэ камер, шинэ микрофон, ер нь бичлэгнийхаа чанар болон аудио сонсож байгаа энэ юг жоохон чанарыг сайжруулах жоохон хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Тэгээд микрофоноо яг яаж ажиллахаа мэдгүй зүгээр залгаад ажиллаж ийн гэж бодоодсэн чинь яг бичлэг үзсэн чинь ямар ч дуу ерөөсөө гарахгүй байна. Тэгэхээр яг энэ ярьсан зүйлүүдээ би дахин нэг бичиж сууж байна. Тэгээд өнөөдөр яагаад энэ Kylie Cosmetics-ийн Holiday Kit-ийг try хийхээр болсон бэ гэж би саяхан Ulta гэдэг дэлгүүрт явж байгаа. Ulta дотор Kylie-гийн бүх бүтээгдэхүүнүүд бас KKW-гийн бүх бүтээгдэхүүнүүд байдаг болсон мөлий. Тэгээд энэ Holiday Kit нь одоо айгүй сонирхолтой санагдсан. Би Kylie-гийн өмнө нь уруулын бодог, уруул хүрээлэгчнээс нь бусад бүтээгдэхүүнүүдийг баг хэрэглэж байгаагүй. Kit-нд болохоор энэ Try It Kit гэх байлээ. Тэгээд Ulta дотор зөндөө олон төрлийн китнүүд байсан. Kylie-гийн одоо янз янзын одоо энэ баярт Christmas зориулсан ийм китнүүд байсан. Тэгээд би болохоор энэ одоо хацар өнгөлөгчтэй нүдний тэнтэй тэгээд 3 төрлийн уруулын бүтээгдэхүүнтэй ийм 2 өнгөний ийм нүдний тэнтэй тэгээд бас хацар өнгөлөгчтэй энэ нэг хацар өнгөлөгч нь байна. 3 төрлийн уруулын бүтээгдэхүүн нь нэг уруул хүрээлэгч, нэг уруулын будаг, тэгээд энэ liquid lipstick, энэ velvet formula ийм 3 өөр өнгийн бүтээгдэхүүн байсан. Тэгээд энэ бүтээгдэхүүн нь ингээд өнгийг хараад хахад энэ хайрцагийнхын арталтад өнгөнүүд тэгээ бас ямар бүтээгдэхүүнүүд байгаа нь харагдж байгаа. Хараад хахад бол жоохон өдөр тутамд айгүйх юутай зохимжтой, хитрхи тод биш, хитрхи одоо улаан ч юм уу ийм одоо байнгын хэрэглээд байхааргүй өнгөнүүд биш. Ер нь бол өдөр тутмын эмэгтэй хүндэд зориулсан санагдсан. Тэгээ савлгаа нь бас айгүй хөөрхөн энэ доторх савлгаа нь ийм савлгаатай. Тэгээд ер нь бол айгүй тийм эмэгтэйлэг тэ охинлог ийм пинк өнгөтэй саатай гэлэлцдэг ийм саатай. Ер нь бол Christmas одоо Thanksgiving тиймэрхүү баярт одоо хүнд өгөхөд айгүй тохиромжтой. Тэгээд ер нь бол дангаар нь бүтээгдэхүүнүүдийг авснаас энэ ийм багцных нь үнэ нь бол айгүй тохиромжтой. Тэгээд залуу охтуудад юм уу эсвэл одоо мейкапын туртай хүмүүс ч юм уу тиймэрхүү хүмүүст биелүүлэхэд их тохиромжтой санагдсан. За тэгээд би ярьж байхдаа би та нартаа яг өмнө нь нөгөө нэг яг түрхэж байгахдаа би яриад бичлэг хийсэн учраас та нарт би түрхээд яг өнгө нь ямар байхыг харуулна. Яг энэ бичлэгэнд бол би зүгээр ингээд яриад явчихъя. Та нарт өнгөнүүдийг харуулаад яг энэ хаа нэг газар энэ болонд юм уу энэ болонд би яг өөрөө түрхэж анх удаа түрхэж үзэж байгаа клипнүүдийг оруулчихна. За тэгээд би эхлээд нүдний тэнийг хэрэглэж үзсэн байгаа. Энэ болохоор Quartz Topaz гэдэг нэг нь shimmery өнгө, нөгөөх нь ийм matte бор өнгө байгаа. Сайн харуул. Shimmery цайвар өнгө нь болохоор ер нь highlight өнгө. Гэтэ хитрхи тийм амар сата мата биш. Ер нь бол жоохон өдөр тутам илүү тохиромжтой. Бор өнгө нь болохоор одоо энэ доор байна. Энэ саунд дотроо би ингээ харахад бор гэж бодсон. Тэгээ яг нүдэн дээр ингээ түрхэхэд бол жоохон чернэлийн ягаан тийм purple одоо хөх ч юм уу нэг тиймэрхүү туяанууд жоохон саарл одоо ер нь бол топ өнгө гэх юм уу яг тийм завсрын өнгө байсан. Тэгээд shimmery юм цайвар өнгө нь болохоор би энэ хөмсгний энэ доотлолт нүдний угт гэдэг энэ highlight түрхдэг хэсгүүдэд түрхсэн. Бусад бүх өнгөнүүд нь бол одоо энэ тэр бор өнгийн би хэд давхарлаад түрхсэн байгаа. Тэгээ энийг юунд анзаарч байхад бол ер нь бол pigment муутай. Гэтэ яг тэр нь одоо чанар муутай гэсэн үг биш. Өнгө нь хитрхи тийм тод биш л гэсэн үг. Ер нь бол өдөр тутамдаа одоо тийм professional будалд хийдэг одоо ажилдаа явахдаа ч юм уу хитрхи саатай тод хар мараар буддаггүй. Ер нь ингээд зөөлхөн цэвэрхэн өнгөөр буддаг охтууд байвал энэ их тохиромжтой санагдсан. Ер нь нүдээ жоохон хөнгөн будъя гэсэн өдрүүд дээр бол би энийг хэрэглэж болохоор нүдээ тод будъя гэх юм бол мэдээж надад өөр одоо пигмент саатай айгу тод гардаг тийм тэннүүд бол байгаа. Тэгээ бас одоо makeup artist биш охтууд бол их тийм амар олон өнгөтэй palette ч юм уу ийм өнгөний цуглуулга ч юм уу одоо тиймэрхүү юг
одоо хэрэглэхгүй баахан тэмнүүд байдаг штэ. Үнэхээр ингээ 10 өнгөтэй, 20 өнгөтэй одоо Morphe-гийн 35 өнгөтэй palette-наас яг хэрэглэдэг нэг ганц 2 3 өнгө байдаг. Яг тэрнтэй адилхан ерөөсөө нэг хитгэн өнгөөр бодож ч юм уу одоо хэрэггүй баахан өнгө авч ирснаас юм 2 өнгө авсан илүү одоо санхүүд ч гэсэн амар ах хэрэглэхэд ч амар ойлгоход ч амар. За тэгээд хацар өнгөлөгч нь дараа нь хэрэглэсэн байгаа. Би тэгээд энийг дэлгүүр тараа явж байхдаа би тийм pumpkin orangey өнгөтэй ч юм уу жоохон orange талдаа өнгөтэй гэд самцсан байсан юм шиг байна. Ингээ онгойлгосон чинь айгу гоё ягаан. Тэгээд ягаандаа нэг тийм гоё smoothie, strawberry, гүзэлзэгний smoothie маягийн нэг тиймэрхүү өнгөтэй. Тэгээд энэ бол ямар ч саа байхгүй. Тэгэхээр хацран дээр одоо тэгэж хацрыг юм том харагдуулахгүй гэсэн. Ер нь бол жоохон саатай, shimmery юм гялалцдаг юмыг юм том хацран дээр ч юм уу ингээд тавьчихлаар илүү том яг л гэрэл цохиод илүү юм булцаасан бөмбөр харагддаг. Тийм болохоор энэ ямар ч саа байхгүй matte өнгө байгаа. Өнгө нь бол надад айгүйх таалагдсан. Ер нь Kylie-гийн өнгөний сонголтнууд надад айгүйх таалагддаг. Хацар өнгөлөгч байна уу, уруулын бүдгнүүд ч байна уу. Ер нь бол бусад брэндүүдийн гаргаад байдаггүй нэг тийм завсрын өнгөнүүд айгүйх ихтэй. Ер нь жоохон модонд ороод байдаг өнгөнүүд айгүй ихтэй гэх юм уу. Энэ болохоор We're Going Shopping гэдэг ийм жоохон strawberry маягийн өнгөтэй. Тэгээ би ингээд түрхээд ингэсэн чинь хитрхи их түрхээд тэгээ би жоохон дээрэс нь ингээд өөр өнгийн пудр тавиад ингээд зохицуулсан. Хэмжээ нь бол яг одоо стандарт. Мэдээж гаднах пакэжинг болвол энэ пластик байгаа. Пластик учраас одоо бусад одоо high end luxury бүдгнүүдтэй харьцуулах юм бол мэдээж пакэжинг ер нь бол жоохон хямдхан материалаар айгу одоо ер нь бол Kylie KKW-гийн пакэжингүүд бол надад айгу cheap одоо хийцэн материалаасаа болд юм уу угаасаа одоо тэр пакэжингдээ их тийм амар investment одоо хөрөнгө оруулалт хийгээд идэггүй санагддаг. Ер нь бол бүтээгдэхүүн бол сайн. Тэгээ бас энэ хацар өнгөлөгчний талаар нэг юм хэлэхэд би анх багсаараа ингээд авахд айгүйх fallout ихтэй жоохон бүтээгдэхүүн ингээд пудр айгүйх ингээд тараад ийш тийшээ тараад идэг тиймэрхүү зүйлүүд бол анзаарэгдсэн. За тэгээд уруулын будаг болохоор би Kylie-гийн одоо уруул хүрээлэгч уруулын будаг ялангуяа liquid lip одоо matte liquid lip-нүүдэд бол маш дуртай, өнгөний сонголт цаатай. Уруул өнгөлөгчнүүд нь ч гэсэн айгу гоё одоо өнгөний сонголт бас чанар айгу дажгүй. Мэдээж амар тийм luxury биш, бүр амар хямдхан одоо drugstore биш яг нэг тийм голын гэх юм уу. За тэгээд энэ уруулын хүрээлэгч нь болохоор ийм бор өнгөтэй. Одоо энэ swatch-ыг харах юм бол ийм цайвар бор өнгөтэй. Ер нь урууланд жоохон сүүдэр тавьж уруулыг илүү том харагдуулах одоо маягаар төрхөж өгнө гэсэн. Iced latte гэдэг ийм өнгө нэг ширхэг. Тэгээд энэ velvet liquid lipstick ийм Kylie-гийн энэ бол matte биш, shiny биш, яг одоо голын одоо аюу гэх юм soft velvet илгэн одоо finishтэй гэх юм уу. Энэ өнгө нь болохоор арай жоохон nude pink. Тэгээд жоохон цэнхэр туяатай гэх юм уу. Тий, baby pink юм байгаа. Энэ болохоор Bare гэдэг өнгө байгаа. Би уруулынхаа яг энэ гол хэсэгт нь түрхсэн. Тэгээд сүүлийн энэ яг creamy lipstick нь болохоор энэ болохоор matte. Арай жоохон тод илүү ягаан, илүү жоохон strawberry гүзэлцгний туяатай. Түрүүний энэс бол хамаагүй ягаан улаан туяатай юм өнгөлээ. Би бас энийг дээрээс нь зүгээр одоо үзхийн тулд ингээ 3 өнгө хойлоо хэрэглэсэн байгаа. Тэгээд энэ уруулын будаг нь саяны энэ blushтай ер нь төстэй өнгөтэй арай жоохон тод байж магадгүй. Бүх одоо энэ пакэжингийн одоо энэ ягаан өнгөтэйгаз энийг ингээ харахад жоохон насан турсан жоохон том болсон эмэгтэй хүн хэрэглэхэд жоохон онцгүй юм шиг хитрхи амар girly юм жоохон одоо teenage охтууд шиг нэг тийм мэдрэмж төрсөн. Ялангуяа одоо энэ уруулын будгийг харах юм бол ингээд олон нийтийн газар те ийм яв ягаан юм гаргаж ирээд ийм пластик ягаан пакэжингтэй юм гаргаж ирээд ингээд төрөхөд бол жоохон бас Ulta дотор би явж байгаа тийм KKW Beauty байдаг болсон байлээ. Өөртөө ингээд тестрээр ингээд хэрглэж үзэж болдог болсон байлээ. Тэгээ би бас энэ contour stick highlight stick-ийг авсан. Энийг бас одоо хэрглэж үзээ. Та нарт санаа оноогоо хуваалцаад яг яаж хэрглэх ч юм уу хаана тавих одоо
дэлгэрэнгүй тайлбарлаач ээ, хэрэгжилж үзүүлээч ээ, санаа оноо хуваалцаач ээ гэх юм бол энэ бичлэгэн дээр лайк дараад бас одоо request-ээ доор comment-ээр бичээрэй. Тэгээд би магадгүй дараагийн бичлэгээр энэ хоёрыг хэрэгжилж үзэж бас санаа оноо хуваалцаж болох юм. Kylie Cosmetics-ийн уруулын бүдгнүүдийн үнэрэнд нь дургүй хүмүүс бас байгаад байдаг. Миний хувьд бол үнэрэнд нь айгу дуртай. Нэг тийм одоо юу гэмдэ. Яг нэг үнэр тэгэхээр жоохон чихэрлэгдөө, cupcake, vanilla үнэр ихтэй жоохон зарим хүмүүст одоо ихтерхий нилуун санагдаж магадгүй. Гэхдээ надад нэг айхтар үнэртэй дэдэггүй. Мэдээж яг төрхөж явах үед ингээд баг зэргийн үнэртэн. Гэхдээ яг төрсний дараа бол ерөөс үнэртэй болчдаг. Өдөржингөө үнэртэй тах юм бол бас хэцүү л ах л та. Ингээд толгойн нүддэг хүмүүс одоо ихтерхий хурц үнэрэнд толгойн нүддэг хүмүүс бол хэцүү байх гэх. Энэ Kylie-гийн урал хүрээлэгчнүүдэд би ер нь бол айгуу дуртай. Ягаад гэвэл яг нөгөө уруулын будагтайгаа адилхан өнгөтэй урал хүрээлэгчнүүд байдаг. Тэгээ бас төрөхөд айгуу амархан им creamy болохоор ингээ зөөлхөн дарсан ч гэсэн гоё өнгө нь гоёор гардаг. Би нэг тийм хатуу урал хүрээлэгчнүүдэд дургу. Яг харандаа амар хатуу. Тэгээ ингээ өнгө нь гарч өгдөгөө жоохон чанга дарах хэрэгтэй болдог ч юм уу те. Нилээ ингэж зууралдчээд түрхдэг тиймэрхүү юмнуудад бол жоохон дургу. Уруулны нэмзэг арьс жоохон өвдөхгөө дэдэг. Айгу тиймэрхүү асуудлууд байдаг. Энэ одоо 5 бүтээгдэхүүнийг ингээд ийм кит болго хийсэн. Тавуулангийн яг одоо дангаар наавна гэх юм бол энэ $74 одоо юу болно бүтэн үнээр наавна гэх юм бол $74 бүтээгдэхүүнийг одоо нэг $50 авчиж байгаа. Тэгэхээр ер нь яг хэрэгжилж үзье гэсэн хүмүүст бол тохиромжтой. За тэгээд энэ бичлэгийг ингээд дуусгая. Би тэгээд одоо камер бас энэ аудиогоо бас одоо микрофоноо яг яаж ажиллуулахаас мэдээд байгаа. Би нэг иймэрхүү технологи талдаа айгүй муу. Ер нь бол тийм жоохон ямиг айгүй хурдан амархан хийх дуртай. Тэгээд ийм wire, камер, микрофон ингэж холбож малддаг юм би айгүй муу болохоор бас одоо нэг тиймэрхүү юм сурж ийн. Тэгээд дараагийн бичлэгээр дахин уулзцгаая. Тэгээд энэ бичлэгт лайк дараарай, доор комент үлдээгээрээ асуух зүйл байвал тэгээ би бүх бүтээгдэхүүнүүдийн линкийг тавьчихна. Энэ Kylie Kitty-г бас хаанаас авч болохыг та нарт бас би доор нь линкийг тавьчихна. Тэгэхээр та нар өөрсдөө линкээр нь ороод үзээрэй. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.